Сонр мিলাг цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтээгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөөрлө сонсороо. Баяуны өмчгийг дээдж байгаа танд баярлалаа. Александр Тюма Онткристогон хоёрдугаар дэвтэрэ дөрөвдүгээр бүлэг Орово сахилгаан мэдээ Вэйлпрыхныгтэй хамт өрөөнд хүрч ирээд цочтын өрөөнд Монткристогон хүлээж байгааг мэджээ. Вэйлпер авга Дэндүүх хэ сэтгэл нь хөдөлж хөөд байсан учраас шууд гүндэр оцсонгүй ундлахынхан өрөө рүү явлаа. Вангийн прокурор бием барьч тад хүн тул цачтын өрөө рүү очлоо. Гэвч хедигээр бием барьж царига хэвэн байлахыг хичээвч эвгүй байdala нууч чадсангүй. Эхлэл тал тагар энимсэглэн байсан гүн төөний бодлогширч санаашрсан байдлыг анзарч. Тэгэд мэд тусаа мэдિલ્цсний дараагаар эрхэм Дэвилпер таяагав гэж осоогад. Таныг нэгэ... Ямар нэг амаргүй ялын төлөвлөгөө биччих байхад бэ ч би хурцэрэг гэхэд биэлпер энимсгэлхийг орлолдон үгүй дэг үнтэн энэ удаа би хөөрөн хохрогч болчихлоо бэ энэ удаа хожигдлаа харин ялын төлөвлөгөүг учрал дохойлтол гүжид зөрүү духангүй тэнэг явдал үдирден боломсрууллаа гис хэлэв тэгэд мондкристо гүн түүний төлөө ихэл зовсон дөрөв зүйүүлж ялагнэ танд үнэхээр ноцтой үгүй бодол тохоолдов Кэвэл Бэлпер 50 боловч гониктэй байдалаар гунтэн яраадч бахималга дэмий шахуу юм мөнгөний алдагдал гарлаа гิจ хэллээ тийм ээ таншиг эмх хөрөнгөтэй гүн ухаантан хүнд мөнгөний алдагдал гэдэг юухан байх вэ гэж мунд кристо хэлэхэд тийм учраас би хэдийгээр 900 мянган франк алдсандаа харамсах боيوгүй ядахтан хор хөдлөж болох байсан боловч мөнгөний тухай санаашраагүй Зоог лж хоохоцголч гсэн өвгний зангаас олж баялаг хөрөнгө олох найдваг минь алдагдач. Охны минь сансайхан ирээдүй өвдөж над зохилт өгсөн тэр хүч. Ховд зян эргэлт ховрилтал намаг илүү их гомдоож байна. гэж билбер харивлав. Юг нэ яага тэр вэ? 900 мянган франк гэв та? Энд чинь гүн ухаантан хүн ч гэсэн харамсахаар тийм хэмжээний мөнгө байна. Харин таны хийх юм гэж гомдоож хорсов. Миний эцэг би түүний тухай танд ярьж байсан да. Норт эгвайо тэр тэглий гэж үү? Та төвник саа овочон дарагдж бүх чадвраа алдчихсан гэж ярьсан шиг над санагдчихвэйн. Тийм ээ. Би маха хотын хааны чадварыг алдсан учраас хөдөлж ярь чадддаг юм. Тэгсэн ч гэсэн ухаан бодож хүсэж мөрөөдөж ухаан санаа нь ажиллаж байна. Би 5хан минутын өмнө тэндээс төвник орхиж гарлаа. Тэр одоо нотри атын 2 хүнд грэслийн хилжигч бичүүлж байгаа. Тэгэд тэр хүн юм ярьч чаддаг болч байгаа юу? Үгүй тэ. Өөрийнхөө батлык хүчээр ойлгуулж байна. Яаж тэрв? Хар царан нүд нь амт хэвэрээн. Тэрч байтугай алаа дөрхиж байгааг нь үзэхгүй юу? Гэвэ. Найд зү минь химээн Вэлперовга орж ирэнгүүтээ хэлээд таарэ дэнтүүлж явах шиг байна. Гилээ. Ирхэмсэхэд хэдэгтэй гд гүн бүхэн ислээ. Вэлперовга хариуд нь хамгийн ээлхэх нэр юмсгэллээ. Дэвэлперга юу ярьж байна? Яасан ойлгохгүй хатуу сэтгэлвээ. Гэж Монткристо асуухад вангийн прокурор мөрөөд хавчаад "Чохом л ийм ойлгохгүй юм боллоо. Хөгшин хүний зөрүүдсэн." гэж хэллээ. Төний шийдвэрийг өөрчлөөх арга байхгүй мө. "Багаанч байгайма." гэж Вэлперга хэлээд Крисллик Валентинад хохирлгүй харин түнд ашигтайгаар шийдвэрлэх явдал ганц манай нөхрөөсөль шалтгааж байгаа нь гэлээ. Тэр хоёр бивиний югн ярж байгааг хараад гүн анзаарагд хүрээ гаргаж шууны хаан өдөөртө бэхсгэж байсан Эдвариг эхл ангарч цаашаасан байдлаар сууж байлаа. Хайрт минь гэд Вэлпэр ихнэртэн бэгэртэн эсгийн оярхлын ууйг тогтоох хэмжилжлгүй бөгөөд ертөнцийн ховзья миний илбшидээ самар гарах мэт дөрөө зүүлж чадахгүй гэдгийг та мэдэнэ. Гэсэн ч миний гэрвэл миний шийдвэрийг юмд бодлсон өгний таних явдлаа хөхтийн зэрэг зангаас болж миний эртнээ содсон төлөвлөгөө эвдэрхгүй байхын чухал. Төшөө гүндээ пини явл миний сайн нөхөр байсан. Бүгний та мэднэ. Тэглэр түүний тэ хүн мана охин тохирх хамгийн сайн нөхөр байхс та. гих гэллэ. Тэгэхэд биэлбравга. Тэвэл та тэр хоёрын хоорондоо тохирч гсэн гэж бодож байна уу? Үндэж валентина тэр хүнтэй суухаас үргэлж дургүйцж байсан шүү. Бидний саяан үзэж сонссэн зүйл тэдний өрөөдөөс төлөвлсөн төлөвлөгөөний бийлэлт болж таарлаа. Гэхдээ би илв холдон гайхгүй. Гэхдээ 900 сая франкийн хөрөнгөс тэг татгалздаг юм. гэж бэлпер хэллээ. Валентина ертөнцөөс чинь татгалцаасан буцхгүй байха. Тэр чинь нотын жил сүмд очиж суух гэдэл байсан шүү дээ. Хамаагүй. Йооч болсон түнтеэ гэрлүүлнэ. гэж бэлпер зөрж хэлв. Тэгэхдээ авга өөр өөр үзг хэж эцгээс эн зөрчүү тэрч тэм амархан хэрэг биш баха гэлээ монд крестот уулаг юм шиг дөрвөлж суусан болгоч их ярээнэс нэг ч гэгдэлгүй чагнаж байла авгатан дөний зан суртхууны давууг ухамсарлах миний ухамсар эцэг өрийн холбоо хоёр нээлж эцгийм хүнд түүлдэг юм бас эцэг минь бидний төрүүлсэн бидний агцаг болхон учраа хоёр дахраа хүндтэй байдаг гэдгийг танд хэлэх ёстой байнэ Гэр чиг одоо эцгийн төлөө нөө хүүгийн үзий яддаг өвгнийг яаж бүрэн ухаантайд үзгэв лээ би өөрийнхөө бодлыг түүний зөв замтаа зохицоолох гэвэл миний талаас их л инээдэмтэй хэрэг болно би эрхэм нууртай гүн хүн гэдэг энэч болохгүй надад ногдуулсан мөнгөний шийтгэлийн өгдөг хүлэхэвэл овоч миний шийдвэр өөрчлөгдөшгүй хэвэр үлдэх өгөөд хэнийн зөв болохыг олон тэмн ялган салгана би охин он төшөгийн франц дэфинитэ суулгана энэ бол хүн төтэй сайхан гэрэл болно Тэгэд чи юу нэ би санамдan тохирсон хүнтэй охин ан суулган Аа тийм би таны хэлж байгаагаар бол эрхэм нуартай мадмосвел валентинаг түшигүн францтай эффинитэ суулгах гэл хийж өвхрөнгөө үлдэх хэд татгалзаж байгаа мө гис монд кристос уула мангийн прокурор дөвнэс дэмжигэл өгөх гэж ууй ууйдөөс нь харж байсан юм э вилбер мөрөн хавчаад чохом энийнд л хамг учир байгаа юм гэлээ ямар ч л гисэн нүдэн таргэж байгаа шалтгаан энэ байга юм гэж бэлпер авга нэмж хэлвэ. Гол шалтгаан тэр мөн хатгата минь. Би эцгийнхээ занг мэдлгүй яах вэ? Эхэмдээ Фини югаар бустаас дор юм бэ? Та үнийг мэдж ойлгож байна уу? гэж бүсгүй асуухад да. нэр тيندэ. Би эрхэм Франц дэфинид тариалсан. Гэж гүн хэлээд тэр чи ожим түшээгэн болсон генерал Кнельдэ Эфинигийн хүү юу? Гэж асуухт хтун... нь Яг үнэн гэж билбар хариуллаа. Тэр чинь надад том их айтайхан залуу шиг санагдсан шүү. Тэм ухраасаа л өгөр шалтгаан хийгээд байна гэж би бодоод байгаам гэж билбар авга хилээд өвгчүүл хайртай хүн дэх хэрцгий ханддаг юм. Ноорти гойж зүгээр л ачихно хүнтэй сууход дурггүй байгаан тэр гэлээ. Гэхдээ тэгж үгүй ятад байгаа нь ямар нэг үндэстэй юм биш үү гэдэг. гэж Мондкрист асуулаа. За орхо мэн ханаст үнэг мэт гүлэ Улс төрийн зөрчил байж болох юм да. Тэ мэ. Манай эцэг Дефинигийн эцэг хоёр ширэн үе амьдрч байсан улс. Би зөвхөн сүлийн үеиг л мэднэ гэж Бэлбр хэлэхэд Мондкриста гүн Танай эцэгчийн Бонапартын талын хүн байсан байхаа гэж асуугаад та над ног темирхүй мэрсэн шиг санагддаж байна гилэ. Тэгэхэд Бэлбр хамаг сэтгэл нь хөдөлсөн учраа боломжлохоо марцчаад Мэний аа Якобинчтой тэлийн хөм байсан юм гэж хэлснээ Наполионы юмсүүлсэн Синатчи ховц зөвхөн төөний зүсэ хиврэхснаас биш төөник өөр нь өөрчлөөгүй юм. Манав тэр үед ховлдан даралцхтаан эзэн хаан хайртаа дан биш харин бурбон чуудык үзен яддаг байсан тал тэгс юм. Хамгийн ам шигтаа тэр хэ зэ ч бүтхгүй юмний төлөө тэмцэж байгаагүй. Үнэхээр байлгдэх боломжтой зөвийг төлөө тэмцэж байсан юм. Тэгтэн зөрсөн дан хурхэснээс нааш юу нэг юм зогсохгүй гэдэг Монториануудын амьжигтэн онлогийг мөрөлдөг болгож байлаа гэвэ. Харж байна уу? Энд чил хамаг учир байгаа юм бань шүү дээ. гэж Мондкристагүн хэлээд Нуарте Дефиний хоёр улс төрийн талбар дээр мөрөлдөж байсан уус юм. Генерал Дефиний хитэгэр Наполеоны цэрэгт албааж байсан боловч сэтгэл нь реалист хэвэр үлдсэн тийм үү? Нэг шүн Эпсэх болов уу гэсэн бонопартэн клубт аваачаад тэндээс гарч аваад алагдаг тэрхэн биз дээ гэж асуулаа. Тэгэхдээ Бэлбр гүн гүнзгий айсэм шиг харлаа. Би бэй андуурч байна уу гэж Монткриста асуухад Бэлбр авгаа. Үгүй тэрхүн мөн чухам тийм ухрааса л миний нөхөр урдин дайсагнлыг мартахын тулд эцгүүд нь бив би нэг үзий ядчихсан хоёр хөвхдийг хайрар холбох гэд байгаа юм шүү дээ гэж харивэлв. Сайхан санаа байна. Гэжмонд Кристохлиэд энэргү сэтгэлийн байдал уусан санаа байна. Олон том өнд баяр хүргэх хөстө нэрنش Мадмацвэл Нуартти Вилбор Франц Депини авга гэж нэрлэгдэх болбол сайхан байна да. Гэлээ. Вилборцочин ягаад ийм үг хэлж байгааг нь уучрах болох гэсэн мэт Монд Кристохөд харлаа. Гэвч гүн өнөөл наарсаг бариараан энимсгэлж байгаа харагдав. Вангийн прокурор хэдийгээр нэвтшв х тарах чадвартай боловч энэ удаа өнгөрөөснө өөрөө олж харж басал чадсангүй. Тэгээд Бэлпер цааш үргэлжлүүлэн өвгөн аавынхаа өрнгийг алдчихооно Валентинад ихэл золгүй явдал болж байгаа боловч энэ нь Валентинагийн хүнтэй суух явдлыг саатуул чадахгүй гэж болж байна. Дэфинегэ энхүү мөнгөний алдагдлыг ямаг бодохгүй байх. Гэлсүүндээ хүрэх гэж хохирол үзэж байгаа намаг энэ мөнгнөөс илүү үзэх байлгүй те. Валентина ихэсэн их их хөрөнгө өвлөн хоторсон гэдгийг тэр бодолцох өстө. Энэ хөрөнгө түүний нагац зовг эмиг сэн Мираныд хадгалагдаж байгаа юм. Энэ хоёр хөксүн Валентинаг их л ингрилэн хайрладгийм химэн ярилээ. Валентина эрхэм ноортой хэрхэн асарч байгаа шиг тэгж тэр хоёрыг асуулахар сайн уулс. Тэр хоёр одоо сар болгүй Парист хөрчөөрн Тэгэхэд ингэж гомдсон Валентина юу хийж ото хүртэл ноортыг сахилцсан шиг энэ үрд сууж байх вэ гিজ бэлпер хатагтай хэлв. Дормжлогдсон, хуурцсан шунах сэтгэлийн дууг гүн амглан сууд чагнав байла. Би уучлаарай гэж хүсэж гоод нэгэн зөвий хэлий гিজ Монткристо хэлээд хэсэгхан зур дуу гавсна. Эцэг нь үргэн ядаж байсан хүнтэй суух гэлээ гээд Валентина хөрөн хогшил өвлэн авах ирэхгүй хоцорж байгаан бол мана хонгор жаахан Эдуварыг ингэ зэмлэмэр гүм та гэж хэллээ. Тийм л баймар юм. Химэн Вэлбравга бич тадорхойлхын аргагүй байдлаагаар хэлээд нэрээ аимшигтэй шудраг биш хэрэге. Хөрхий Эдуар бас л Валентина шиг нууртай гон ачгүй шүү дээ. Гэвтээ Валентина Францны ипнети суухгүй бол нууртай өөхрөнгөө төндөлдэй. Вэдинтэнад өвгөө аамаа нөмж хөрөнгөө заламжлах үлдээхгүйч гэсэн галголомтыг үргэлжлүүлэгч хүн бол Эдуардас гору дахин баян байга хүн шүү дээ гэвэ Монткристо нэг шиг дууралгүй гагцгүй ангаралтай чагнац суула Тэгэхдээ Билпэр гүнтэн минь гэр бүлийн энэ ботлооны туха дахин ярихам болий харин миний хөрөнг ядуучуудын орлогог нэмэгдүүлэх хэрэг зарцуулагдах нь байна Яг нь одоо бид ч ядуучууд л ёстой баячууд болсон юм шив дээ Эцэггэм нэг мэнг борог овоошсар байтал миний хоол ёсны найдварыг өгөхгүй хийж байна. Гэвч би зөв бодлоо сайхан санаата хүний ёсоор байх болно. Бид тэ фине энэ хөрөнгөс орлогыг өгнө гэж хэлсэн. Тэгэхээр надад ямарч хүнд хохирол учралаач гэсэн тэр тэрхүү орлогыг авах болно. Гэж хэлэхэд бэлпрвга сэтгэлийн шаналгаж байсан зөүлэг теселгүй гаргаж ер нь эвгүй явдлыг дефинэт хэлбэл яасан бэ? Тэр өрөнг энэ талар хэлсүүгээ буцаач авбал авг гэж хэлээ. Тэгвэл ч их л золгүй явдал болон тоо. Гэж Вэлбер хэлэхэд их золгүй явдли хэмэн Монд Кристо өөдөөс нь асуулаа. Вэлбер баг зэрэг тавьширсан байдлаар тэгэлгүй яхав. Хэдийгээр мөнгөний асуудлаас болоод ч гэсэн сүвээ буцуул бүсхийн нэрэндэл сүүдэр боодох шүү дээ. Дөөнес хад нь миний төгсгөл болох гэж хүсэж байгаа хуучны элдвүүг ярэ дахин босж ирэх болно. Угууш ун их гаргуулахгүй. Хэрвээ Дефинига шадрах юм бол Валентина өв хөрөнгө алдаж байгаагаар эрх биш суулгүй бол эвгүй болж байгааг ойлгох учиртай. Угүй гэдэг юм бол, гэд, бол зөвхөн шонок сэтгэлээсээ сууй гэсэн хэрэг болох болно. Угүй тийм байхсгүй. Гиж гэлэхэд Мондкристогун Вэлбер авгаруу шигтэн харж. Бээч бас тэгж бодож байна. Би эрхэм Дэ Вэлбрийн найзын ховд зөвлгөө хэрэгтэй болвол бол, Франц Дэфини удахгүй ирэх гэж байгаа болохоор эн гэрвэл болох төлөвлөгөөг нураах гүн тулд зөвх зүйлийг хийх хэрэгтэй. Бил бол мөрхөндөө билпрын нэр төрөөр төгсөх тэмцэл хийндэ гих хэлэхэд билпэр ихл сэтгэл хангалуун болж боссон бөгөөд харин ихнэрийн цара баг зэрэг зөвхиерлээ. Маш сайн. Би жохом хүү ийм үг сонсох гэж өлсс юм. Таны зөвлөгөөг таагна. Гихглээд билпэр монд кристод гараан өгч юм. Өнөөдөр энд болсон явдал ямарч ач холбогдлоготой зүйэл гэж үзьхийг энд байгаа бүх хүмүүст хүсэе. Манай төлөвлөгөө хэвээрэн үлдэнэ гээм. Эхэмэ олон төмөн хедий шудраг биш байлаач гэсэн таны энэ зөрмөг явдлыг үнлэн үзэх болно. Таны нөхөд чинь таныг бахархаж, Мадмас Вэллпер инжгүж гисэн Дэпинег овоо авч суухад хурд гэм гэхэд хэлсүүгэндэ хурч үргэн хүчтэйхэн тулд хохиролж хүлээ чаддаг гэрвэлд багтан орхотон баяр та байх болно гิจгүн хэлэв. Гүн э энэ үг хэлээд босж явхаар завдлаа. Та биднийг орхоод явах нь гิจ Вэллпер аваасуула хадагтай минь Би явлаггүй болохгүй. Зөвхөн та нарын бямбагаэрэгт манай дайчлахаар сойрхсон нэг тань сануулхаар ороод гараа гэсэн бilé. Та биднийг мартахна гэж үнөхөр ботлоо гэж юу? Ахуй таа. Та их саахан санаатай хүү юм. Вэл бэругаа жухал хоньдлуулжгүй ажил ихтэй байдаг шүү дээ. Манай нөхөр очно гэж хэлсэн. Тэр нэгэн төл техгэн гэсэн бол өөрт нь ихэнхэн хохирл учрах байсан ч гэсэн хэлсүүгэндээ хүрдгийг та өнөмжлөө шүү дээ. Тэгэхэд энэ бол айта тата зүйл шүү дээ. Гэж бэл бэругаа хэлэхдэн Та на Элисе талбайдах өргөнөнд очиж дайлуулах хэрэг үү? гэж Вилбер асуулаа. Үгүй, хотын захад болно. Тэр тусман та бүхний 19 жилийн морилон очисны гавья төдий их болно гэж Монткристо хариуллаа. Хотын захад гинэ? Тимэ. Хааг нэм? Парисын захд тоо. Хаалганы яг дэрэгд харуула цагсаг яваад хүрнэ. Отелид. Отелид гээбү? гэж Вилбер дууалдаад Нэрэтэм манай эхнэр таныг отелд суудаг гэж хэлсэн байнэ. Тэнд таны гэрд эхнэрт минь тус болсон гэж хэлсэлдэ. Отели хаахан тавэ? гэж асуухад Фонтен годомжинд гэлээ. Фонтен годомжаа гэж вэлпер бачимдсан дугаар асуугаад хэддгөр байшин бэ? 28 Семмиран байлинхын танд энэ байшин хөдлөсөн байх нэ гэж вэлпер асуухад Мондкристо Бэлдэ Семмиранг нэ. Семмиранхын тэнцүүж байсан юм гэж үү? гэж өдс нассуула. Тимэ гэж хадагтай бэлпер хариу өгүүлээд их хачи юм шүү гэхтэн гүн чухам юу тэрв гэж асуула. Би найхан байшин гэдгийг таа зөвшөөрч байгаа биз дээ. Багтмар байшин да. Тэгэхдээ миний нөхөр тийш очиж суухыг огц зөвшөөрдггүй. Нэр ихмэ. Үүнийг ч би ойлгож чадахгүй юм гэж Монткрист хариулахад вангим прокрар хүч харган би өөртөө л дургу хүрээд байдаг юм гэж өгүүллээ. Үүнс өлоод би таны гэртейн өр зочлох ховг хүн арай болчихгүй байгаа да. Хими Монт Кристос андарсанд үгүй тэгвнтэн би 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 аччих гээж бололцоотой бүхний хийн үүнд найч бай. Химин аман дотор ам бутнахад н би ямар нэгэн шалтгаан заах хүлээж авахгүй шүү. Гэж Монт Кристо өгүүлээд Урэ, болу, байшэнда, би та нарыг бямба гаргийн өрөө 6 цагт ирнэ гэж хүлээв. Хэрвэ эрэхгүй бол энэ 20-р сар хөнгөл суугаа байшинд ямар нэгэн цус явдал болж игэж бодох болон шүү. Гилэм. Тэгэд Билбер би очно аа гүнтэмэн очно гэж яаран хариуллаа. Баярлалаа танд. Одоо явахыг зөвшөөрнө. гэж Монткристо хэлэхэд Билбер авга гүн та явах хэрэгтэй гэж нэр хэлсэн. Тэр ч байтугай ягаад гэдгийг хэлэхэр завдсана өөр юмний тухай яриад явчихлаа. Гэм. Авгатан Б хаши явга танд хэлхийг нэг л зүрхшээж байнэ гэж Монд Кристо хэлэхд хамаагүй хилээчтэй гэлээ Б цоон биш удаа бүхэн цагаар хүсэн мөрөөддөг нэг зүйлийн очиуц гэсэн Тэр чи юу вэ? Заглага мөдөний газар Заглага мөдөний газар гинэ гэж Бэлбер авга давтан хэлэв Тэ мэ заглага мөдөний газар Тэнгэр сайхан өдөр Замын хажуу талын доццогдэр байдаг авраг том шавж хорхоон савар шиг хэлбэртэй агаарт сүндэрсэн үйд гар мэт шашгууд харагддаг юм. Харх үрдэн сэтгэл хөдлөн гайхдаг гэж агаарыг ингэж нарийн өгтлэн гарч ширээний цан суужгаа хүний хүсэл зоргиг 300 бэйрийн хол газар уцусны нөгөө үзөрд бас нэг өөр ширээн дээр суужгаа хүн тамджуулан хөргөдөг энэ тэмтрүүлэн бараан үйлба хөхтөнгэрийн дунд тэрхөө бүхнийг чаддагчийн хүслийн хүч болон тодорн харагддаг юм бахаа гэж боддог байлаа. Тэгээд бас иж шид бүгд төрийн тохойч баддаг байсан. Гэхдээ би энэ том цагаан гидстэ нарийнхан хар савртаа аврах том шавжинд дөүн дэх шулуун далуучны дор Эрдэн ухаан иж шидийг эзэмссэн хямсгар нарггүй жижиг хүм байж байх магадгүй гэж айгаад дэрэгд нь орхоо очиж арахыг хүсдэггүй байсан. Тэгээд нэг сайхан өдөр би жилд 1200 франк авч Одон орны шинжэд шиг тэнгэр их ширтлэггүй загас шиг усруу харж суудаггүй зугацхан явахуун шиг байгаль дэлхийн харж ажигладаггүй харин өрөөсөө дөрвөд таван бэр газар орших мөрөлтэй цагаан гезстэй хар савртах хорхойг хүлээж нүдэн хөхөрдлө ширтэн суудаг залуу ядуу алдан хагч нар цаг алхаа мөрийн газрыг хөдөлгөж байдгийг уулаж мэдлээ тэгээтл би энэ амьд хөхөлдөө нөгөө хөхөлдтэйгээ яаж олс татаж өзвөрсөн чангаан тоглож байдгийг узмэр санагдсан тэгэт та төрөлгө явах нь Би тийш явна. Аль цаглгаан миний газар очих вэ? Дотод явдлын ямнахд туу эсвэл отоон орныгт очих уу? Хэрхэвч үгүй. Хэрвээ тэнд очивол миний мидэх хүслгүй байгаа ямийг надад тайлбарлаж, өөртөн ч хойлохгүй байгаа нууцсан над хүчээр хилж өгөх гэсгэн шүдэ. Чүтгэрав. Би шавжны тухай хий бодлыг өөртөө хэмэр хадгалж байхыг хүсэж байна. Хүмүүсийн тухай дэгүрсэнэж яваад талаар болсон маань боллоо шүдэ. Тэгэхэр дотод явдлын ямнахт очихгүй. Отоон орныгт очихгүй. Би өөрийнхөө паашанд суусаар хөшиж чилуулчих шахсан хөрх амтныг ямарч гоёл чимэггүйгээр чүлөт агаар дунд байгагаар нь харах хэрэгтэй байв. Та чинь альтер нэртэй хүндтэй хүн боловч маш хачин хүмээ юм аа гэж би илэрхийллээ. Та намайг алшигмын үзгэж зөвлөсөн бол одоо хамгийн их ажилттай байгааг нь л үзгэл дээр дээ. За тэгвэл испанхиг үзгэхэрэг үү? Тэгэлгүй яав? сайтар би чихийлгүүлж танд гүй гүй би ярыг юу ч ойлгож мэдхийх хүсэхгүй байнэ гэж хэлсэн шүү дээ би төүний тухай мэдчихвэл цаглаа мэдээ гэдэг юм байхгүй харин юшотэл го юм у дээ монтуливигийн явуулсан тэмдэг болж надад санагдах болно харин би бол төүник хар савруутай хорхоо мэд бодож хүндтгсэн хэвээр байхыг хүсэж байна гэлээ тэгвэл та яваа да одоо хоёр хүн цаг болоо харангуулчих нь тэгэхээр юуч үзэгдхэ болжин Та нар намаг хайлахчгла. Тэдний аль нэг нь арай илүү ойр болоо. Баюун орго зам дээрх нь ойрхоо баха. Тимэ. Баюун орго зам дээр байгааг ч үзэж болох юм да. Шатилоных. Шатилоны цаадах уу? Монлерийн зам хөг дээр шиг санагдж байна. Баярлала танд. Баяртай. Би бямгаар их таа нарт сэтгэлдээ ярна. Вашингтон гов хөрөнгнөөс нь хатцаагаад өөрсдөм бол овоо ярвхтээ чухаг баримт хийсэндэн ихэл хангалын ява натратын хоёр хүнтэй гүн үүдэн тэр дайралдав. Дөрөө. Цэсэрлэгч шиг торын идэгч унтагаа газ ангижруулах арга. Монткристо гүн тэр оройгоон биш. Маргааш өглөө эн фэр харвуулар дайран гарч орионыд самар явж гүнг түүгэр өнгөрөх үед урд нарын гараан хөдөлгөж байсан заглага мөдийн газрын хажуугаар гарч нэр нэгт хөндөний хамгийн өндөрлөх хэсэгт нь байдаг мон лерийн цамхаг хөрлөө толгоон бэлд хөрчрээд гүн свэктргнээс гарч бүтэн хагас фүт өргөн тойр үзргээр өөдөн өгслөө тэгэд толгоон өрөөд хүрхэд өмнө нь ягаан цагаан цэцгийн орондо үржимс гарсан хонин хашаанд хөрлөө Монткристо хаалгын эрдж төтгөн олов. Хаалган бурхсар хийсэн гогцоон дүлгсэн хатас олсны тусламжтайгаар хаагддаг модон сараалж байлаа. Гүн энэ өнцний учрэг тэрд орнолж хаалга нээгдлээ. Монткристо гүн уртаараа 20 алхам, өргөнөрөө 12 алхмын хэмжээтэй жижигхэн цэцэрлэгт орж ирлээ. Энэ цэцэрлэг нэг талаасаа бидний дэр ирсен нарийн аргаар хийсэн хонин хашаа. Нөгөө талаасаа Оронго ба өнгөнгын лиш башир цэцэг эргэн төрөн тарсан хуучин замхагт захнылжээ. Өрхөөхтүүдний ирж уулзаад баяр хөөр болсон эмгэн хүний өчлөөд царай шиг болчихсон өнгөн цэцгэр хүрээлэгтсэн энэ замхаг эртний үгэнд гардагчлан юм дуулах чигтэн дээр хилтэй байсансан бол олон амшигт явдлуудын тухай өгүүлнэ байх та гэж хэний ч санаанд ороморгүй. Нарин замар явж цэцэрлэг дундуур өнгөрч болох байлаа энзам дээр улан хэлсэсгэ олон наста бүтэн хойл суулган эмсэн мөнгө хосолж манай ууин рубинс болсон дилакроагийн нүдийгч аргагүй татмаараач энэ замд дахирсан 8 тонног хэлбэртэ болохоор 22 дахь алхмын талабад энхүү цэцэрлэг дотор бүтэн 60 алхам явж болох ажээ латин цэцэрлэгчтийн хөвжөлтөй залуухан бурхын флориг хинж энэ цэцэрлэгдэх шиг ийм хичээнгүй чин зөрхнээсэн дахин арчилж байгаагүй байх Ундынч цэцгийн хүрээлэн булсан 20 ширхэг ягаан бутан дээр нь чигтэй хөрсөн дэрх ургамлыг эдэж хоосолдог хорхоо идсэн нэг ч навч ялтарсан ганц судал харагдахгүй байлаа. Гэтэл цэцэрлэг дотор чиг хангалттай байлаа. Энэ нөхөшиг тасгар шороо өтөн ургасан навчнаас нь илэрхий. Харин байгалын чигийг цэцэрлэгийн болон духад суулгасан ган ховны доторх тогтмол усаар төргөн зур сольж болно. Энхүү тогтом носны амсрын хоёр талд хоёр бах мэлхий бэй бэвэ тэгэн аашарын шин таархгүй юм шиг хоёр тишэ харж суув. Хэдий ийм ус чиг илбэгтэй болов чиг зам дээр нэг ч өвс ургаагүй. Цэцгийн хүрэлэнд ч нэг ч хог өвс оржрэг байжээ. Гойжгоодохыг эрхэмлэж ямар ч хүн өөрийн шаазан ваарт тарсан шимтгэлтэй аржийн хурц улаан цэцгийг Эн цэцэрлэгин отоог ор харагдахгүй байгаа эзэн шиг нямбайлан застдгүй байх. Монд Кристо гон хаалгын хааж олсон огцоог хадаасанд нь өлгөн төгжээд энэ өхнийг ажиглан харлаа. Саглага мөдэйний хүн эсвэл цэцэрлэгчтэй байх. Эсвэл өөрөө цэцэрлэгин ажилд их дуртай бололтой гэж дотор бодж явжээ. Тэгтэл дүүрэн навч болсон төртөг тэргийн цааталд нэг юм та гинт мөргөлдөв. Тэрхүү юмн гайхсан дуу гаргаад босч ирэхэд Монткристо 50 орчим насны бяцхан хүнтэй нүүр тулгарлаа. Харин тэр бяцхан хүн гүзээлзгний төвж усан өвсвүний навч дээр дэлгэн тавьж байжээ. Усан өвсвүний 12 ширхэгийг навч байх бөгөөд мөн төдий чиник гүзээлзгэн байлаа. Өвгөн босхотоон Джеймс цэцэг навч тавган араал унغчихсангүй. Ураг ца хурааж байна уу? гээ Монткристо аنيف хэлэн асуухад Үучлараа их юм минь гээ өвгөн хариулаад Гара малгаар уган өргөн. Би дэрэ байгааг гүнэн боловч шиг дөнгөс айхын тэндээс бууж ирээд байна. Гилэ. Найдс минь намайг ирлээ гэж бүс андар. Төөж гүцэхээг байгаал жимсэн төг. Гэж гүн хэлхэт. Одоо 10 дутуу байна. Гэж бяцхан үгн хариулаад энэ 11-тхан байна. Бүгд 21 байгаа юм. Ноднын жилийнхээс тавар илүү ургаж ээ. Энэ амар дулахан авар болсон. Гүзэлзэгэн хэрэгтэй юм гэж байдаг бол энэ нар байх. Ингээд л надан жил 16 насны оронд энэ жил 21 болсон юм. Одоо зулгааж яваад байгаа 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18 гэж тоолн төвж авснаа. Буур хам mình 2 налг өчигдөр хэм байсан. Гэхдээ бүр энд байж байсан юм. Би хэд дахин тоолсон. Love Simon авгаан хүү ичгэч шүү. Өнөө өглөө тэр энийгээр өнгөлсөж явсан юм аа. Хүний зэтэрлгээс юм болгоо идэг үл бүтгчал эн юун хүргэж болохыг тэр мэдхгүй байгаа бол та гэлээ тийм ээ энэ ч тоглоом биш шүү гэж монд кристо гэлээд гэвч гемтэн хүний баг нас амьдтой мэдх гэсэн хүсэл хоёрыг харгалзуу үзэж болох юм биш үү гэхэд цэцэрлэгч өвгөн тийм ч тийм ээ өвнөө соло тайвширх юмгүй байна гэж хэлснэн эрхмээ уучлахыг дахин гуй дараг тошаалтан хүнийг хүлээлгээд байгаа юм биш байц гэж асуугаад гүн гинцэнкра фрагийг айс маягтай харлаа тайвшир танай зэмэн гэж гүн хөллид энев хийлв түүний нэмсэглэн гүн гин хүчлэр заримдаан тийм аимшигтай заримдаан элдэг зөүлэн болдог бөгөөд энэ удаа зөвхөн элдэг зөүлнийг илэрхийлж байла би таныг шалган байцсах гэж ирсэн дарга огтхонч биш э ердийн нэг жуулчин хүн би зүгээр сонирхоод ирсэн юм харин одоо таны цагийг гардуулж байгаадан хэрэггүй ирлээ гэж харамсаж байна гэвэм дэхэд өгөн өйдөөс нь өйтгэртэйгээр нэмсэглэв мэний цаг үнтэй бишээ. Өнөнгөө нэг цаг бол аль бохи цаг болохоор ингэж урж болохгүй юм байна. Гэхдээ намааг өдөрт нэг цаг амарч болно гэж ам завх байсан. Одоо 10 х минут ото байна. Гүзеэлзэгнүүд мань болчихсон. Харин одоо нэг л өдөр өнгөрвөл эрхэм минь үүний мань он таха идэчих гин гэв. Үүний ч би хизээж бодохгүй юм байна гис монд кристо хариулаад. Бид түүнийг ромч шиг болдой хойлоод идэчихдээ "Ярен л зэвэн хуршууч шүү?" гэж хүлэг зэтерлэгч өвгөн "Ууха, ромчууд эддэг гинэ" гэж асуулаа. Да. Би эн тухай Петроны номоос уншсан юма. Гэж гүн хариу өгөв л. "Нэрэ гэж үү? Хэдийгэр унтага шиг тархан гэрдэг боловч тийм амттай гэж тун чиг бодохгүй байна. Тарган байх нь аргагүй. Тэд бүхэл шүнийн торш хэмлэх гэж бурхны хайрлсан гэгэн цага өдрийн торш унтдаг юм чинь. Надн жил надад дөрөнгө үйлс байсан юм." Нэг нь тэд гэмтэж гисэн. Бас ганцхан шүрхэг гялгар хальцтай тоор ургаж гүйдсэн байс юм. Тэгтэл тэд мууса хогнод ханд руу харсан тал нь идчихсэн байхгүй юу? Гайхан амттай, сайхан тоор байсан сан. Би тийм амттай тоор хизээч ид үзээгүй. Та тэгэ түнэг идсэн үү? гэж Монткрист асуух цэцэрлэгч авган үлдсэн агсны идсэн бас сайхан идвэл харин тэр эрхмүүд амт ихсгийг анддаггүй амттай юм. Яг л Шимон авгаах хөө гэсвük. Тэр хүү бүр хамгийн мууг нь аваагүй байдаг шүү гэж хэлснээ цааш үргэлжлүүлэн энэ жил ийм явдал тохиолдохгүй гэж итгэж болно би жимсэн болж иклэхээр нь шүнжин манаа гэлээ мунд кристо хандлаа сонслоо жимс бүр өөрийгөө эддэг хорхотой байдаг шиг хүм бүрд өөр өөр шинэн дөрлөг юм байдаг цаглага мөдөний өвгөн цэцэрлэгийн ажил дуртай чи Монткресто наран халхалж байсан усан үзмийн навчцыг зулган авснаар зчигтлэгч сэтгэлд ихэд таалагд ав. Эргэмсэг та цаг алга мөдөний газар үзэх гэж ирв үү? Хүмэн зчигтлэгч асууход, тийм ээ. Тэгтэн танай дөрмөр хориглоагүй бол шүү дээ. гиз гүн хэлв. Үгүй дэ, хориглоагүй. Үзүүлэхэд ямар ч аюул байхгүй. Бидний дамжуулан нэвтрүүлж байгаа ямиг хэнч мэдхгүй мэдэж чадахгүй. гиз зчигтлэгч хэлэхдгүн өндэн Андрыг өөртөөч мэдхгүй дохой тэмдэгүүдийг дамжуулан нэвтрүүлж байдаг юм гэж над хэлсэн юм гээлээ. Тийм ээ. Би энэ сэтгэл хангалуун байдаг юм гэж хэлээ цаг алга мэдээч инээлээ. Яагаад тэр вэ лээ? Яагадгүй л надад ямарч хариуцлага ногдохгүй шүү дээ. Би зөвхөн машин, би л ажиллаж байвал надаас юу ч асуухгүй. Чөтгөр аа. Ямарч ирмэлзэл сонирхол байхгүй хүнтэй удирччихлаа гэж юу? Тэгвэл надад ашиг болохгүй дээ. гэж Монд Кристо бодлоо. Эрвэй цэ төрлөг живгэн нарны хаан цагийг харж эрхэм минь миний 10 минут уусгаарч би барындан очих гэстай боллоо та надтай хамтаа ойдон гарахгүй юу хэмэн хэлв би таныг дахад бэлхэн байна Монд кресто цайцдарж очило гурван давхартаа доо давхрт нь газар шорооны ажлын баг зэвсгүүд зээтүү малтуур гоожуур хамын дэргэд байх бөгөөд эдгээр нь энтхiin ганц төхөөрөмж нэжив Хоёрдугаар давхран тэрхүү албан хагчийн ердийн буیو өндэн унтлагынхан барь байла. Энд гэрэн ядуулах хэрэгсэл, ор ширээ хоёр сандал, гар нүрийн чулуун угаалтуур бас таас нас дөвжлсөн хураа өвстдөй байла. Тэнд бас өнд тван туй испаний шаш байхыг гүн таньсан бөгөөд тэдгээр дургамлын шинжээч эрдэмтэн шиг шашиг хийж чаджээ. Ирхмэ? Заглага мөдөний ажлыг сурхад их цаг шаарддаг төг. Гэж Монткристас уулаа. Сурах нь биш. Илүү хугацаагаар албар хаах нь удаан үргэлжил хиймээ. Та хэчнээн хөлс авдаг юм бэ? 1000 франк эрхмээ. Бага л байндаа. Тийм ээ. Гэсэн ч байр өгч байгаа юм. Монткристас тасалгааг нь эргэцүүлэн хараад Энэ мөрийг баяр ихэмсэд боддог байх нэ гэж аман дотороо өгөөлөв. Тэд 3 дахь удаа давхцат гарахад тэнд заглага мөдөний газар нь байлаа. Сагилгаа мөдөний төшмөл машин ахдлогдөг хоёр тэмөр бариулэ ин Монд Кристок гун ажиглан харлаа. Тэгэйд их сонима гихтэл эдсэн эдст ийм амьдрал танд хөтгөртө санагддаг байх та гэж асуулаа. Анхнаас тем шуу өргөлж хараад байхаар хүзуүжилч гэд байдгийн. Гэхдээ нэг хоёр жил болход тасчдаг юм аа. Бас жамралтын цаг чөлөөт өдрүүд байдгийн. Чөлөөт өдөр гинэ? Тийм ээ. Ямар Маануу та өдрүүдэд аа тийм байх. Тийм өдрүүд бол миний баярын өдрүүд байдаг юм да. Ээ мөдрүүдэд би цэцэрлэгтэн бууж, тарих суулгах, хаачлах, хорхоо шавжнаас хамгаалх ажиллагаа хийдэг. Ер нь л цаг хугацаагаан мэдрэхгүй тргэн өнгөрдөг шүү. Та энэ дэрэг дутж байна уу? 10 жил. Бас нэмэгдэл албаны 5 жил. Бүгд 15 жил болж байна. Та одоо хэдтэй вэ? 55 таа? тэтгэр авахын тулд хэдэн жил албан хаах ёстой вэ? Ээрхэм минь 25 жил. Тэгээд тэтгэр тэ нь их ү? 100 эх ү? Хөөрхий хүн төрлөктөн гэж Монткристо амандан бутнахад ээрхэм та юу гэсэн бэ? гэж төшмөл асуулаа. Үгүй дэ. Би энэ бүхнийг их соньий мал гэж ярьж байна. Чухам юун сонь юм бэ нүү? Таний нүузэл жоо юм бөхөн? Та тэгээд энэ тохиолдоо юу гэж байгааг нь оخت мэддэг юм уу? ё үч мэдхгүй. Мэдгэж хэзээ ч оролдоогүй юу? Хэзээ ч үгүй. Би үүнийг мэдэж яах юм? Гэхдээ танд холбогдлоо дохионууд байдаг биз дээ. Мэдээж хэрэг та тэгээд тэднийг ойлгодог. Нэг л хэвэн адилхан юм л байдаг шүү дээ. Юу гэж байдгийм? Сонн юм гоо байна. Та одоо амрах цагчрал болсон гэх боيو эсвэл маргааш болтол баяр та гэдэг. Тэ мэ. Энч оخت юрд энэ дохионууд байна гэж гүн хэлснэн хараач Таны машин ч хөдөлж эхэлж байх шиг байна. Гилэм. Тийм байна. Баярлалаа, эрхэм минь. Тэр танд юу гэж байна? Та ямар нэг юм ойлгож байна уу? Ойлгож байна аа. Тэр намайг бэлхэн үү гэж асууж байна. Наа та хариуд нь баруун талынхаа дохиогоор би бэ бэлхэн байгаа гэнг хэлв. Зүүн талынхаар нь нөгөө нэгтэн бэлхэн байж байгаа гэж мэдгдлээ. Ухаан та хийсээ дима. гэж гүн гэлхэд та одоо гарч бая. 5 минутын дараа ярьж эхлэндэ. Да? Гэж юу хэн бахархан ярилээ. Тэгвэл миний мэдлэд бүхэл, бүхэл, бүхэл бүтэн 5 минут байх нь. Надад өнөөс илүү цаг хэрэггүй. Гэт Монд Кристогүн найз минь нэг юм асуухыг зөвшөөрөх үү? гилие. Бодноо. Та цэцэрлэх дуртай юу? Хачин дуртай. 20 удаагийн алхам газрын хаан орондоо 20 фут газртай байвал танд сайхан нь. Тэгвэл ярих юм минь би түүнийг орчлон дэрэх диважингийн орон болгоно доо. Та Мянган франкарологтой амьдрахгүй байгаа биз дээ. Нилээд муу байна гэсэн жаргалаад л болгож л байна. Таны цэ төрлөгч таач жижгх юм да. Нэрээ тэмжихгүй шүү. Бас тэгээд хамэг мэдж гүцдэг унтахад явлцчих. Тийм ээ. Энд ч бас гамшиг болоод байна. Баруун талынхаа машиныг хөдөлж өглөхэд та гайволж буруу хараасоочсон байвал яах вэ? Тэгвэл би дохойг ин ларахгүй болно. Тэгвэл юу болох вэ? Би цааш нь дамжуул чадахгүй болно. Тэгвэл яах? Солон задгаа болоод цааш дамжуулсангүй гэж торгно. Хитэр 100 франкаар жилийн хөлсний чинь 10% аравгүй хэрэгвэнтэ. "Одоо яаг юм?" гэж түшмэл хэлэхэд Мондкристо "Танд ийм явдал тохиолцно" гэж асуулаа. Шарсарнаа чицгэн дэрж аваад ийм явдал нэг орсон шүү. Харин та дохионыхон ямар нэг зүйлийг өөрчлөх боيو? Өөр зүйл дамжуулах яахв? Дэггүй л өөр хэрэг ээ. Намаг энэ зайлууч би тэтгэврийг хоцорно. 300 франк кино? Тийм тейм. ээ, тийм. 100 ээ кио. Тэгэлэр би хийжээч тийм хийхгүй л дээ. 15 жилийн хөсөлтөч тэнцэх мөнгө өгсөн ч хийхгүй гэж үү? Энд тухай ботход зүгээр л байх шүү дээ. Та юу гэж бодож байна? 15000 франк оо? Тийм ээ. Эрхэмэ та миний айцыг хөрөгж байна. Кёро. Та намайг мөнгөөр датах гэж байна уу та? Чухамда яг юм? 17000 франк шүү дээ. Эрхэм минь, баруун талынхаа машиныг сайн харах боломж олгоно. Үгүй ээ, 25 хүний харалтаа. Энэ юу юм? Юу? Тайн цасыг танихгүй гэж юу? Мөнгөнд тэмдэгтэй байх. Йосто жинхэнэ шүү. Энд 15 байгаам. Хиний юм? Хэрвээ хүсвэл таний юм. Миний гээд үшмэл амьсхан давцсан дуу алдлаа. Тэ мэ. Таны бүр юмч болно. Эрхмэ баруун талын машин хөдөлж эхэллээ. Яах в? Хөдөлж л бэг. Эрхмэ та миний анхаарлыг өндөр үлчлээ. Намайг торгон шүү дээ. Энд яахв 100 франк төлнө. Энэ 15 мянгыг авалт танд хэрэгтэй юм даа. Эрхмэ миний баруун талын хүн тэсгэн байла. Дохиогоон давтаад байна. Аа, түүник бүр онзар. Энийг ав. гэж гүн хэлэд бод толтой мөнгөийг дөшмлийн гарт барьвллаа. Бас гүйчээ гүшү. Та 15000 франкэр амдэрч чадахгүй гээ. Миний ажил хэмээрийн үлдээн шүү дээ. Үгүй ээ та түүнийг алдна. Ягагт гэвэл та одоо энд ирсэн тохог биш өөр зүйл дамжуулж өгнө. Эрхэм минь та надад юу гэж хийж байгаа юм бэ? Хүүхдийн зүггүйтэл. Эрхэм намайг албатгах юм бол харин албатгал гэдэв нь. Тэгэд Монткристо халааснасаа хоёр дахь бодтолтой мөнгө гаргаж ирэн. Энд 10000 баган. Таны халаасанд байгаа тэр 15 мянга тань нийлээд 25 болно. 5 мянга оронтой айтайхан байшин 20 фут газар худалдан авч болно. Үлдсэн 20 мянгаын жилд 1000 франкаар орлого оруулна гэж хэллээ. 20 фут газар та цэцэрлэг гинэ. Бас жилд 1000 франкийн орлого. Буурхам минь, буурхам минь. Авал. Тэгэд Монткристо 10000 франкаан дүшмлийн гарт хүчээр атгах болов. Тэгэхэр би юу хийх болж байна вэ? онц юм биш ээ гисэн ч энэ дохоог дамжуулах гิจ хлит монд кристо халааснасаа цаас гаргаж ирэхэд дэрн гурван дохоо ба тэдгээрийн дамжуулах дистрагн цаасан тугаарууд бичигдсэн байла энэ тийм их цаг ижлэхгүй юм шүү дээ тийм ээ тэгтэй л одоо танд гүлгэр хайстай тоор ерн л юу хөсс юм чинь би болно гиснэр гүн шагайсан байгаа онжэ Сэтгэлн хөдлөн сарын улааж хөлсн гойчсан өвгөн баруун талынхаан дамжуулагч шиг ухаан жолоогд туудсаар батл нь гүн гэн өгсөн бүх гурав дахойг дэстралын дамжуулав. Болжгоо явдлыг үл ойлгосон баруун талын хүн тооржимсны хнэтэй өвгөн галзуур чи гэж бодсноос өөр юмгүй. Зүүн талын хүний тухайд гэвэл цаадах нь өгний дамжуулсан мөдэйг цааш санаандчгүй дамжуулж орхисон бөгөөд эцэд нь энэ мөдэйг дотоод явдлын яам хүлээн авчи. Одоо та баян боллоо гэж Монткристо хэлхэд түшмэл "Тийм ээ, харин ямар үнэрийм бол доа?" гэхэд Монткристо "Найд зүминь. Би таны сэтгэлийг зовьтоор өрхих хүсэхгүй байна. Та хэндж муу юм хийгээгүй, гацхгүй бурхны тааллыг биелүүлэхэд тусалсан." гэж хэллээ. Түшмэл гар дах мөнгөө барьж үзээд толлоо. Тэр нэгэн үе царайн зөвхөрч нэгэн үе улайж байснаа сүйдэн айг ус уух гэж таслагаруугангүй лээ. Гэвч гарын угаа гуртаан хөрөлгөө ухан алдаж хуура шашнуудын хаан дунд очлоо. Заг алга мэдээ дотоод явдлын яам хөрснөөс хойш 5 минутын дараа дэврэ сүихтэргээ хөллихгийг тушааж дангларын дочхоор давхилаа. Танаа нөхөрт Испаний зээлийн облигац би юу? гэж хадгтад данглараас асуув бол байх бахтаа 6 цаг их би. Тэр төнийг ямар ч үндээр хамаагүй хөдлөдөг. Ягара тэрвэлэ? Яагаад гэвэл Дон Карлос бууржас соргаж Испандan босч ирсэн байна? Та үнийг яаж мэдсэн юм? Миний бүхнийг мэддэг тэр газараас гэж хариулаад Дэйбрэ мөрөн хавчлаа. Хадагта дахин хэлүүлэх гэсэнгүй тэр доро нөхөртөө очиж хэлжээ. Цаадах нь өөр нөлөөлөгчдөд очиж ямарч хамаагүй өнөр облигацсан хөдлөхийг тушаажээ. Данглар хөдлөж байгааг хараад Испаний зээлгийн төмдгтэн ханш дөрөнгөө буулаа. Данглар энэ үгээр 500 сая франк алдсан боловч тэмдэгт цааснаас салж чаджээ. Оройн мэдээнд цаг алга мэдээ. Дон Карлос Мон хэдийгээр харгалзах тавьсан боловч буурч ас сэмзайлж, Каталоны хилээр дамжин Испанид иржээ. Барселон бослог гаргаж төвний талд орж гисэн мэдээ нийтлэгдэв. Оройн тушадлаа тэмдэгт цааснаар зарж амссан Дангларын болгоомжтой тухаа энэ аюулаас дөнгөж тавхан зуун мянган франк алдаж гарсан энэ их бүлийн 8-ачнын амжилтын тухай ярьцгаалаа. Тэмдэгт цаасан хадгалж хоцорсон буюу Дангларыхыг ходлон авсан хүмүүс өөрсдөө холсорсон тооцож маш тавгүй ханлаа. Маргааш нь альбын сананд ду... Дон Карлос орсон ба Барселон бослогулсан тухаи мөдөний мөдөнь ямарч өндсгүй зүй боллоо. Дон Карлос ван бурджи орхиж яваггүй хаг саралтер тайм байна. Энэ алтны шалтгаан бол манан гасвалж буруу ойлгогдсон зах зээл мэдээ болж гисэн мэдээ нийтлэгдлээ. Тэмдэг цаасны үн унснасаа 2 дахин ихээр нэмэгдлээ. Алдагдл боيو хоц болох байсан орлогын оролцоолбол данларт 1 си франкийн хохирол учирчээ. Дандэр хохирч хоцорсон тэрхүү бирж дээрх гайхалтай хөдөлтийн тухайн мэдээ ирэх үед гүн гинт байсан муурилд харамби бэ... 100000 франкын үнэ хөрх нээлтэйг 25000 франкаар хийлээ гিজ Монткристо гүн хэлв. Таны нэлт жохом юу юм бэ? гিজ Максимилиан асуухад. Бэ нэгэн цэцэрлэг чиг jimsey-н иддэг унтахаагаас ангижруулах арга олсон юм. гিজ гүн хариу өгүүллээ.